Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, тэгэхээр манай Pharma Vision компани маань нийгмийн хариуцлагынхаа хүрээнд жил бүр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан хүүхдэд ээлтэй үйл ажиллагаа байнга явуулж байдаг. За, тэгэхээр энэ жил манай Provision брендийн маань 5 жилийн ой тохиож байгаа. За, тэгэхээр үүнтэй холбоотойгоор бид нар хүүхдүүдийнхээ эрүүл мэндэд багахан ч гэсэн хувь нэмэр оруулахаар за Probio Vision Kids бүтээгдэхүүнээ бэлэглэхээр болсон байгаа. Замдаа гараад явж байна. За, тэгэхээр хамгийн эхний за хүүхдийн асрамжийн төв болох Бадам Линхва гэсэн асрамжийн төвийг бид хэд сонгоод яг одоо замдаа явж байна. Бадам Линхва одоо хүүхдийн асрамжийн төвдөө бас хүүхдүүддээ бас тодорхой яг энэ өөрсдийн бүтээгдэхүүний дээж болох хүүхд бүртээ энэ Provision Kids бүтээгдэхүүнээ одоо бүтээгдэхүүнийхээ дээжсийг хандивлаж өгье гээд. За, баярлалаа. Тэгээ. За, тэгээд яг манай хүүхдүүдэд их хэрэгтэй бүтээгдэхүүн, яг нөгөө нас онцлог нь тохирсон хүүхдүүд манай дээр байдаг. Тэгээд айгүй баярлалаа танд. За, баярлалаа. Бадамлын ухаан асрамжийн төв хүүхдүүддээ бэлгээ тарааж өгчөөд замдаа явж байна. Одоо ингээд дараагийн асрамжийн төв болох Өнөрбөл одоо дунд бүлгийн асрамжийнхаа төв рүү очих гээд явцгааж байна. За, баярлалаа, та бүхэндээ маш их баярлалаа. За, тэгээд манай төв маань одоо нийтдээ хэдэн хүүхэд одоо байгаа вэ? За, манай Өнөрбөл хүүхдийн төв маань 1974 онд байгуулагдсан. Өнөөдрийн байдлаар 186 хүүхдэд үйлчилгээ үзүүлж байна. Тэгээд л нөгөө хайр хэрэгцээ бүхэн ингээд дутагдсан хүүхдүүддээ бүхэл зүйлийг өгөх гэж хичээн зүтгэж ажиллаж байгаа. Тэгээд Pharma Vision компанийнхандаа болон 5 жилийн ойгоо тэмдэглэж байгаа та бүхэндээ ажлын өндрөөс өндөр амжилт хүсье. Маш их баярлалаа. Энэ бол одоо яг энэ цаг үед бол хүүхдэд маань хамгийн хэрэгтэй бүтээгдэхүүн байгаад байгаа. Тэгэхээр хэтрэмжийн бол бид нар бол сүүлийн одоо жил гаралтай бол маш сайн хийх гэж хичээж байгаа. Тэгээд яг хүүхдэд маань одоо яг хэрэгцээтэй зүйлийг өгч байгаа та бүхэнд маш их баярлалаа. За. Бид цэвэрлж. Цэцлийн хөрмийн Байна байна. Цэрэн балжирэгч. Тийм ээ. Фарма вижнээс ярьж байна уу? Би тэд нөгөө хүүхдийн бүтээгдэхүүн хүүхдүүдэд өгөх гэж. Өглөө ирсэн үү? Харин тий. Би тэгээд нөгөө Өнөр бүлийнхаа салбар руу очичоод одоо сансрынхан салбар руу явж байгаа танай. За. Тэгээ яг хаягийг тодруулж асуух га дахиад. За. За, Probation Kids хайрцаг бид хоёр одоо ингээд манай гэр асрамжийн төвийн гадаахан ирсэн байна. За, ингээд ороод хэдүүлээ хүүхдүүддээ бүтээгдэхүүн өгье. Эрдэс агуулсан бүтээгдэхүүн байгаа шүү. Тий, тэгээд бас багахан хэмжээгээр ч гэсэн нэг дэм болоод тий, бүтээгдэхүүнүүдийг өгсөн юм аа. Манай Probation Kids маань хүүхдийн үндэсний цэцэрлэгт хүрээлэнд ирсэн байна. За, бид хэд энд хүүхдүүдэд баярлуулахаар ирлээ. За бид төлбөрлөсөн ажлаа хийгээд дууслаа. За тэгэхээр энэхүү ажлынхаа хүрээнд бид Улаанбаатар хотынхоо нийт 5 хүүхдийн асрамжийн төвүүдэд Provision Kids бүтээгдэхүүнээ тарааж бэлэглэлээ. За тэгээд манай бүтээгдэхүүн маань яг энэ цаг үед хэрэгтэй бэлэг болж чадсан болов уу хэмээн би найдаж байна. За тэгээд бидний ажлыг тусалж дэмжсэн за нийт асрамжийн төвийн ажлынхаа хамт олондоо баярласан талархснаа хэлье. За та бүхний цаашдын ажилд нь амжилт хүсье. За тэгээд эрүүл хүүхэд эрүүл ирээдүйн төлөө.